Энэ оны 1-ний 6 сард Баянгол хан уул Сонгон нарын дүүргийн эрүүгийн иргэн агшидны шүүхүүдэд шийдвэрлэгдсэн олонний анхаарал татсан зарим хэрэгүүдийн мэдээлэлээс хүргэе. Тухайлбал хан уул дүүргийн эрүүгийн иргэн агшидны шүүхэд 2019 оны 1-р сарын 9-нд Дорлогж Баатар Бямба нарт нийслэлийн прокурорын газраас цагдаа өрг даслан сэргийлэх арга хэмжээ агуулгаар ирүүлсэн саналтай хэргийг шүүн хилэлцээд 1 сарын хугацаагаар шийдвэрлсэн Дорлогж Баатар нарын бүлэгчд шинээр нотлох баримтыг гаргаж танилцуулна гэсэн хүсэлтийг гаргаж 2-р сарын 1-ний өдрийн шүүх хуралдаанаар цагдаа хорих даслан сэргийлэх арга хэмжээг өөрчилж батлан даалтад гаргаж шийдвэрлсэн байна. Нийслэлийн прокурорын газраас Гарамгаа Баатар Батбаяр нарт 200 Баатар нарт Эрүүгийн хуулийн тусгай ангийн 263 2-т хэсэг зааснаар яллах үйлдэл эрүүлсэн 2 сарын 15-ны өдөр Баянгол дүүргийн эрүүгийн анхан шатны шүүхээс хэргийг нэмэлт мөрдөн байдалд буцаан шийдвэрлсэн. Санам билэг. Санам билэг болохоор нийслэлийн прокурорын газраас 2019 оны 7 сарын 24-ний өдөр хаан уул дүүргийн эрүүгийн анхан шатны шүүхэд хүлэн авч шийдвэрлсэн байгаа. Санам билэг эрүүгийн хуулийн тусгай ангийн 263-ын 2-р хэсэг зааснаар улсад их хэмжээний хохирол учруулсан албан тушаалын байдлаа уруулан ашигласан гэмт хэрэгт холбогдуулан мөн хуулийн 2015 оны эрүүгийн хуулийн тусгай ангийн 22-ын 4-р хэсэг зааснаар яллах түгэнэлт үлдэж ирүүлсэн 22-ын 4-р хэсгийн гин буруутай тооцож 4 жилийн хорих ялгаанаас магаа. Мөн дагуур хөгөө зодсон гэх тодтолтой тодсой толбогдох шүүхурл 5-р сарын 29-ний өдөр болж хүний эрүүл мэндэд хүнд хохирол санаа төвчрүүлсэн. Хохирогчийг бие хамгаалж чадахгүй бага насны хүүхд болохыг мэдсэрвэж гэр бүлийн хүчрийг хилгүүлсэн гин буруутай тооцсон 10 жилийн хорих хэлийг хаалттай орох байгуултад идэлүүлэхээр шийдвэрлэжээ.